Өө, хэн билээ нэр? Юу вэ, хэн бэ? Чи ямар хэцүү нэр гэж ямар сайн юм бэ? Би энэний нэрийг мэдэхгүй. Би гэхдээ хэн гэдгийг мэдээд байна. Yes. Аа, эрэгтэй хүн гэж бодоод байсан шүү дээ. Сайн байцгаана уу? Интернет гоё клубын тамирчин Жигдэд хорлын Баянжаргал байна. Сайн байцгаана уу? Тархан Монгол багийн тамирчин Хүслэн байна. Сайн байна уу? Гантөгс байна. За, сайн байцгаана уу? SJ Hawks багийн хамгаалан тоглогч Өлзий байна. Сайн байцгаана уу? Ховд ижил ялтай багийн холбон тоглогч Мөнхзул байна. За, сайн байна уу? Мега Stars клубын тамирчин Буянжаргал байна. За, ингээд лигийн тамирчдынхаа үсийг таах гэж байна. За, хэн болоо? Отгонсанчир Натур багс. Ээжи. Отгонсанчир юм уу? Аа, энэ нөгөө натурын нэг байна тий. Довтлогч. Одоо нөгөө юу 17 тоглоод байгаа тий. Нэрийг мэдэхгүй байна. За, бууж өгье. Бууж өгье таахгүй байна. Ананд юм уу? Ананд. Аа, нөгөө Ананд тийм үү? Yes. Аа, нөгөө хэн? Асуугийн нам агас ах. Өө, хэн билээ нэр? Аа, Energy багийн Эрхэмбаяр. Тэгвэл мэдэхгүй. Аа, Хасуугийн Алтангэрэл хаа. Аа яах юм уу? Аа тий, Алтангэрэл. Алтангэрэл. Жигшээ тийм жоолгтон хүн. Юу вэ, хэн бэ? Энийг хүнд байна. Нам ахас нийт юм аа. Тэгээ энийг бол ёстой таахгүй байна. Юуны манай юу? Аа, Энхзул юм уу? Аа. Аа, Энхүүлээ. Тэ, энэ нам ахас нийтийн мэдээд байгаа байхгүй би. А, Энхзул. Үу, хэн. Аа, Алтан Барсын Анхаа ах. Түмийг Анхбаяр. Аа, Анхаа ах юм шүү дээ. Анхбаяр ах юм. Анхбаяр. Наа чи ямар хэцүү нэр гэж ямар сайн юм бэ? Ямар чанга юм бэ те? За, таахгүй байна. Интернет гоё мөн үү? Дагуулагч хамгаалагч дээр тоглодог. За, ер нь бол тийм байна. Бид мэдчин. Нэр нь орж ирдэг. Аа, энэ үү Билгүүтэй. Интернет гоё Билгүүтэй. Аа, Би бүү юу? Билгүүтэй. Яа, өстө уучлаарай. Нэрийг мартчихад байна. Хасуу Мегастарс Даваажаргал. Даваажаргал юм. Даваажаргал юм. Даваажаргал. Леонер. Би энэний нэрийг мэдэхгүй. Би гэхдээ хэн гэдгийг мэдээд байна. Нөгөө өмнө жилийн лигээр бас ирсэн. Аа, нэрлээ? Натур багс тэр ч лөө. Хаа нэрлээ? Оо, наа чи нөгөө SJ Hawk ирсэн мөн үү? Тийм, нэрийг мэдэхгүй юм. Нэрийг нэстэй санадаггүй. Томс юм шүү. Харин наадах ч би хэлэх гээд байгаа байхгүй. Тий. Оо, Томас. Аа, Интернет гоё Жерри. Анхбаяр гээд хэлээ. Аа, Жерри. Жерри. Оо, хэн бэ? Жерри. За, эмэгтэй хүн болоод ирэхээр л танихгүй байгаа. Интернет гоё Булгаагч. Номогч юм. Номигч. Аа, хашгины номигч шүү дээ. Номин. Хэн билээ? Мооло юм уу? Ядч хүмүүсийг оруулж байгаа. Манай баг. Зобо. Энэ жихэнд SJ Hawks Золбоо юм да. Аа, нөгөө холбогч Золбоо билүү. Оо, Зоб биш үү? Зоб уу? Black Зобо. Хүү чи юм бэ? Аа, нөгөө хэн ах вэ? Манай багийн Баяртах. Баяртах. Баяртах юм. Шууд таарсан. Баяртах. Баяртах юм уу? Оо, Баярт биш үү? Ямар ч байсан Монгол юм баг шүү тий. За, энийг мэдэхгүй. За, хүн хэн юм бэ? Нэ бо юм уу? Оо, эрэгтэй хүн гэж бодоод байсан шүү дээ. Оо, нэргүй байсан. Нэргүй. Болоо таны. Яа. Оо. За, эмэгтэй л юм байна. Одоо интернет гоё Насанжаргал юм лөө. Наскан. Наска. Аа, Наска. Наска. Аа, ингээд баг тамирчдынхаа. Үс засалтаар ингээд таахад айгүй хэцүү байлаа, сонирхолтой байсан. На 10-аас 10 таалаа. За сая тамирчдынхаа үсний засалтыг хараад таалаа. Тэгээ ер нь гайгүй бүгдийг нь таах шиг боллоо. Тэгээ ер нь жоох өөртөө итгэлгүй орж ирсэн. Гэхдээ айгүй дэжгүй таачлаа гэж ер нь бол бодож байна. 25-аас 26 оны үндэсний дээд лигээ шимтэн ирж үзээрэй гэж хүсэж байна. Баярлалаа.